За энэ удаагийн нэвтрүүлгээрээ бид малын түүхийн эдийн чанарыг сайжруулах боломж хэр байна? За олон улсын стандартд нийцсэн бүтээгдэхүүн хийхэд юуг одоо анхаарах хэрэгтэй байгааг онцолж хүргэж байна. Одоо Монголын малын арьс шир өөр юм гэсэн онцлогтой. За дэлхийд бас ховор бүтээгдэхүүний тоонд ордог юм аа. Манай Монгол малын арьс ширэн түүхэд бол нэлээд онцлог давуу талтай. Яагаад гэвэл одоо эхээсээ гарангуут одоо эхийнхээ сүүг хөхөж одоо бэлчээр шимт ногоон тижээлэр одоо тижээгдэж дөрвөн улирлын онцлогт одоо халуунд нь алж хүүтэнд нь хөрч одоо дураараа бэлчиж өөрөө өстөжөөл олж иддэг байгалийн шалгарлаар одоо өсч боождог учраас одоо нэлээд онцлог 3 дахь орнууд ялангуяа Европын өндөр хөгжилтэй орнууд 1990-ад оноос эхлээд манай түүхийн эдэг бол нэлээд сонирхож эхэлсэн. Яагаад гэвэл тэнд одоо өөрсдийнхээ институт манай арьс ширэн түүхийн эдэг аваачиж одоо боловсруулсан арьснаас шинжилж үзээд энэ бол одоо ер нь дэлхийд нэлээд ховорхон тохиолдох тийм бүх бат үзүүлэлттэй арьснууд юм байна. Ер нь их хэмжээгээр авъя гэж 90-ад оноос бол маш их сонирхож эхэлсэн. А зүгээр манай түүхийн эдийг одоо их сурталх боломжийг хаагдуулаад байгаа нэг 2-3 зүйлээ. Энэ нэгдүгээрт малын өөрийнх нь амьдынхын түүхэд, хоёрт нь одоо нядалгааны үед өвчлөлтийн эмтэл ихтэй байдгаас болоод одоо ингээд одоохон дээр дэлхийн зах зээлд нэг сайн гарч чадахгүй байна. Арьс шир үйлдвэрлэхэд хоньны нэхийн дээр ч байна уу, одоо өхрийн ширэн дээр ч байна уу, бүгдээр ингээд грейдлдэг л дээ. Грейдлэн гэдэг маань юу гэсэн үг вэ гэхээр чанараар нь бүгдээр ингээд тавьдаг гэсэн үг. Тэнгүүт A, B, C, D, E болон reject гэсэн юм төвшөнтэй байдаг. За нийтдээ бол түрүү жилийн арьснаас сортолж үзэхэд за 20% нь E болон reject буюу одоо гадагшаа экспортлоход одоо чанар тэнцэхгүй хувь нь гардаг. Энэ голчлон юунаас үүддэм бэ гэхээр нөгөө нэг нядалгаан дээр хутганы сариу маш их байдаг. Энэ буцаагаад одоо арьсаа экспортод гаргахад маш их нөгөө нэг хоригдлын төвшингийн өндөр болгож иймэрхүү асуудлууд үүсгдэг. Нийт одоо малынхаа нэг нядалж идэж байгаа малынхаа 90 гаруй хувийг нь бол хээрийн боогоор нядалж байна. За 10 хүрэхтэй өвгөтэй хувийг нь бол одоо стандартын шаардлага хангасан махны үйлдвэрт нядалж байгаагаас шалтгаалаад нядалгааны үеийн гэмтэл ялангуяа бодын арьсан дээр бол асар их байгаа. За энэ одоо гэмтлийг бол бид нар бас олон улсын байгууллагуудтай хүнсэлтэйч үйлдвэрийн хамтаа хамтран төсөл хэрэгжүүлээд багасгаж байгаа. За яг стандартын шаардлага хангасан үйлдвэрүүдээр нядалж байгаа нядалгааны гэмтэл бол одоо 2019 оны 4 сартай харьцуулах юм бол 2 дахин 3 дахин буурж байгаа. Тэгэхээр цаашдаа бол бас Монгол улс стандартын шаардлага хангасан мал нядалгааны зэгт нядалсан малын махыг зардаг энэ журамж шилжих юм бол арьс ширэн түүхийн эдийн чанар бол эрс дээшлэнэ гэж бас харагдаж байгаа. Зүгээр манай салбарын одоо гол зорилт одоо өнөөдөр хийж байгаа ажлууд гэвэл одоо болж игэл байгаль орчин дээлтэй цэвэр технологиор үйлдвэрлэлээ явуулаад LWG буюу олон улсын арьс ширтийн холбооноос сертификаттай болчих юм бол одоо хөгжилтэй орнуудын одоо том зах зээлүүд чөлөөтэй нэвтрэх юм боломж бий. Яагаад гэвэл манай түүхэд өөрөө байгалийн цэвэр эко бүтээгдэхүүн гарал үүснэ. Тэгээ боловсруулалтын технологи нь байгаль орчин дээлтэй орчин үеийн дэвшил технологиг боловсруулах юм бол борлуулах одоо бүрэн боломжтой болоод ирж байгаа. За Европын холбооны санхүүжилтээр Нэгдсэн үндэсний байгууллагын аж үйлдвэрийн хөгжлийн байгууллага, Монгол улсын засгийн газар, Нэгдсэн үндэсний байгууллагын хүнс хөдөө аж ахуйн байгууллага хамтраад за Монгол улсад хөдөлмөр эрхлэлтийг нэмэгдүүлэхийн төслийг 2018 оноос хойш хэрэгжүүлж байна. За төсөл нь арьс шир ноос ноолуур багц үүний чиглэлээр нэмэн үртгийн сүлжээг хөгжүүлж, за ажлын байр бий болгох, за мөн түүхийн эдийн чанарыг сайжруулж олон улсад экспортлохын зорилтыг тавьж байгаа. За арьс ширийг боловсруулах шатанд олон хүнийг ажлын байраар хангах боломжтой. За өнөөдрийн байдлаар арьс шир бэлтгэн нийлүүлэгч боловсруулах шатанд нэг 8000 орчим хүн ажиллаж байна. За малын арьс ширийг боловсруулах шатанд 30 гаруй үйлдвэр, за бэлэн бүтээгдэхүүн үйлдвэрлэлд нэг 100 гаруй компани ажиллаж байгаа юм аа. За миний хувьд бол Нүүби аж үйлдвэрийн хөгжлийн байгууллага гэж би банд төвтэй тэр байгууллагын дэргэц байгаа байнгын төлөөлөгчөөр ажилладаг. Тэр байгууллагатай бид нар бол энэ ажлын байрыг бий болгох энэ аж үйлдвэрийн технологиг ингээ бас улс орондоо авчирч нутагшуулах. Тэгээ тэр чиглэлээр бас ингээд ажлын байр бий болгох мэргэжлүүдэд сурах энэ чиглэлээр бол тус байгууллагатай бол маш их идэвхтэй хамтарч ажиллаж төсөл хөтөлбөрөөр хэрэгжүүлж байгаа. Тэгээ энэ төслөрийнхаа үр дүн бас тодорхой хэмжээнд гараад ингээд технологийн ингээд цоног төхөөрөмжийн шинжилэлт хийсэн байгаад бас баяртай байна. Дэлхийн арьс ширний олон улсын зөвлөл гэж байдаг. Leather Working Group. Энэ зөвлөлийн байгаль орчны стандарт. За тэр стандартыг бид нэр Монголд нэвтрүүлэхээр ажиллаж байна. За арьс ширний олон улсын зөвлөлөөс гаргадаг, олгодог энэ стандарт нь болохоор дэлхий дээр арьс шир үйлдвэрлэгчдийн одоо байгаль орчинд
хэрхэн нийцсэн байдлаар үйлдвэрлэлээ явуулж байгааг одоо нотолдог чухал стандарт байгаа. Тэгэхээр хэрвээ Монголын аршир үйлдвэрлэгчид энэ стандартыг нэвтрүүлчих юм бол тухайн үйлдвэрийн төдийгөө, тухайн компани төдийгөө Монголын арширны салбарын нэр хүнд бол олон улсад нэмэгдэх давуу талтай. Энэ стандартыг энэтхэг бүгд найрамдагтад ард улс зэрэг 5 улсын нэг 500 гаруй үйлдвэр хангаж үйлдвэрлэл явуулж байгаа. Харин манай улсын хувьд эхний удаад нэг л үйлдвэр дээр энэ стандартыг нэвтрүүлэхээр зорж байна. Тэгэхээр энэ сертификатыг авснаар байгаль орчин дээлтэй өндөр технологиор, орчин үеийн технологиор ингээд арширыг чанарын өндөр түвшинд боловсруулж чадж байна гэдгээ харуулж чадна. Энэ сертификатыг нийт авахд одоо шаардлагатай бэлтгэл ажлын хугацаа нь хамгийн багадаа гэхэд жилээс 2 жил байдаг байгаа. Тэгэхээр хэрвээ Монголын аршир үйлдвэрлэгчид энэ стандартыг нэвтрүүлчих юм бол тухайн үйлдвэрийн төдийгөө, тухайн компани төдийгөө Монголын арширны салбарын нэр хүнд бол олон улсад нэмэгдэх давуу талтай. Манай улсыг төлөөлөн гадаад улс орнуудад сууж байгаа элчин сайдуудыг урьж энэ үйлдвэрийн үйл явцдаа танилцуулж байна. Монгол малын арьс ширээр хийсэн бүтээгдэхүүнийг гадны улс орнуудаа хэрхэн гаргах боломж болцоо байна. Түүнийг одоо сурчлах зорилготой энэ уулзалтыг зохион байгуулж байгаамаа. Бид яг одоо ингээд үндснийхөө үйлдвэрлэлтэйгээ танилцаад ингээд явж байна. Яг манай яг миний хариуцсан орны хувьд жишээлбэл Америкийн нэгдсэн улс бол аялын зориулалттай бүтээгдэхүүн татваргүй оруулж болдог орны жагсаалтанд нь Монгол улс багтаж идэг. Тийм болохоор зэрэг жишээлбэл энэ ширэн одоо арьс ширийн эдлэлээр аяны цүнх хийгээд Америкийн нэгдсэн улсын зах зээл дээр гаргах бол бүрэн боломжтой. Тэгэхээр зэрэг энэ Америкийн талч гэсэн ер нь та нарын боломжоо их дутуу ашиглаж ижүү гэж шүүмжлээд байгаа. Тийм учраас бид энэ арьс шир үйлдвэрлэгчтэй уулзаж ярилцаж цаашдаа тэр Америкийн зах зээл дээр манай Монголын бүтээгдэхүүн ямар хэлбэрээр гарвал зүгээр вэ гэдэг талаас санал солилцох гэж явж байна да. За манай улсын хувьд одоо хөдөө аж ахуй, газар тариалан ингээд маш их боломжууд бол байгаа. Бид нар бол экспортоо нэмэгдүүлэх чиглэлээр бол тал талын чиглэлээр бол маш их эрчимтэй арга хэмжээ авж байгаа. Энийн нэг нь бол жижиг дунд үйлдвэрээ, аж үйлдвэрээ хөгжүүлэх чиглэлээр гадаад улс орнуудын технологиг одоо нутагшуулах, хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлэх гээд төрөл бүрийн чиглэлээр ингээд дэмжлэг авах гээд ингээд тал талаасаа ингээд элчин сайд нар маань цуглаад ингээд улс орондоо ингээд тус бүрнээ ингээд энэ чиглэлээр ажиллаж байгаа. За манай улс жилд нэг 10 орчим арьс шир буюу 150 орчим тэрэм төрний бүтээгдэхүүн жилүүр одоо бэлтгэж байна. Бэлтгэсэн арьс ширний 80 орчим хувийг боловсруулад зах зээлд гаргавал урьдчилсан байдлаар 1.1 тэрэм төгрөгийн ашигтай ажиллахаас гадна зөвхөн татвараас 200 орчим сая төгрөгийг одоо хоригдлуулах боломжтой гэсэн юм судалгаач гарсан байдаг юм байна.